Enmity or friendship with Moscow was defined largely by deliveries of presents and payments. The Crimean aristocracy continued to be split between those who represented Moscow's interests and were well rewarded and those on payroll of Polish king. The most prominent representatives of pro-Muscovite faction, Apag Mirza and Ahmed Girey, tirelessly reminded Vasily that he needed to send larger payments if he wished to keep criminals at bay or enlist them into his service, implying that payments spoke louder than his words. Apag Mirza wrote to Vasily, "The red gold and white silver are pouring from king, and how can we make it wet with dry tongue?" Only recently, he added, the king's envoys had brought 12 carts loaded with woolens, cottons, and fur-goods. Москвата дайсан байх, нөхөр байх гэдэг нь бидний тэндээс хүлээж авж байгаа их хэмжээний биелэг төлбөрөөс маш их хамааралтай байсан. Кремийн язгууртан дотор хоёр хэсэгт хуваагдсан. Нэг хэсэг нь Москвагийн ашиг сонирхолд үйлчлдэг, тэднээс бэлэг шан харамж авдаг. Түүний нөгөө талд нь Польшийн хаадаас их хэмжээний төлбөр авдаг гэсэн хоёр хэсэгт хуваагдсан. Москвагийн талыг баримтлсан бүлгийн хамгийн гол төлөөлөгч бол Апаг Мирза болоод Ахмед Гирей байсан. Тэд бүр ядаршгүйгээр Васили Ванд дахин захидал илгээж их хэмжээний бэлэг төлбөр шаарддаг, хүсдэг байсан. Тэдний үг бол зүгээр жирийн үг ярианаас илүү чанга, цорайтай. Жишээлбэл Васили Апаг Мирза бичгтээ улаан алт, цагаан мөнгө Польшийн вангийн ордноос урсаж байна. Ингээд хэн энэ их алт мөнгнөөс хүртэхгүйгээр хил хуурай байж чадах вэ гэж захидал бичижсэн. Мөн тэр өөрийнхөө захидал бас нэмж бичгтээ саяхан Польшийн хааны элч 12 тэрэг дүүрэн ноосноол уур торог дуртан даав булганы арьс ангийн ус бүхий бэлгийг Крим рүү илгээлээ. Энэ бэлэг Кримд хүрч ирлээ гэсэн захидал хэлгэж чижээ. Generous payments from Poland proved to be effective in buying of Crimeans for a short while. But in long run, Poland-Lithuania was unable to replace Moscow's strategic importance in the region. Former was simply too far away to be an active player in rapidly changing state politics. Moscow, on the other hand, controlled the Han's seat in Kazimo and Kazan, exercised increasing influence over Novaes, and could either make or break power of Astrakhan Khan, Crimea's ultimate foe. After a series of Muscovite military victories over Poland in 1517, Muhammad Grey again approached Grand Prince. Even the news of Abdulatif's death under the murky circumstances. Vasily claimed that Abdulatif had died an unspecified disease just before departing for Kazan. Didn't prevent Muhammad from seeking a reapproachment. In 1518, Muhammad Grey informed Vasily that he had returned king's annuity of 15,000 gold ducats and sent a large army into Lithuanian borderland, and was ready to renew their alliance against Poland and Astrakhan. Польшийн хаанаас төлж байгаа энэ их хэмжээний бэлэг төлбөр бол Кремийн язгууртнууд Кремичүүдийг худалдан авах хэрэгсэл байсан ч гэсэн богино хугацаанд үйлчлэлтэй байсан. Урт хугацаанд Польш, Литвийн энэ байр суурийг бол Москвагийн стратегийн чухал байрлал, бүс нутаг дахь чухал байрлал нь нөхөн сольсон.
тал нутгийн улс төрийн бодлогод идэвхтэй оролцохын тулд Польш, Литв шиг ийм холоос оролцох бол боломжгүй байсан. Москва нөгөө талаас Касимо болоод Казаны хаан ширээг удирдах хянж исэн. Ногойн ноёд язгууртнуудыг хянж удирдах исэн. Мөн тэд Кримийн мөнхийн дайсан Астраханы хүч чадлыг сүйтгэж чадах эсвэл хүчрхэгжүүлж чадах ийм боломжтой байсан. 1517 онд Польшийн эсрэг Москвагийн хэд хэдэн цуврал довтлохооны дараа Мухаммед гэрээ дахиад Москвагийн эх бантай ийдэг харилцахаар шийдсэн. Хэдийгээр Казан руу яваад учир битүүлгээр нас барсан Абдуллативийн үхлийн тухай мэдээ тодорхой болсон ч гэсэн Мухаммед гэрээ Москватай одоо найрамдалтай харилцахыг хүссэн. Ингээд 1518 онд Мухаммед гэрээ Василид мэдэгдэхдээ тэрээр Польшийн хааны 15,000 дукаа алтан зоосыг буцаасан бөгөөд Литвийн хил рүү одоо их хэмжээний зэрэг илгээж байна. Тийм учраас Польш Астраханы эсрэг шинэ эвсэл байгуулах хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн. In 1518, Vasily sent his embassy to Crimea with a prepared text of agreement in both Tatar and Russian languages. Resurrecting the old treaty between Ivan III and Milligre, agreement stipulated a Muscovite Crimean alliance against the offspring of Great Hordes dynasty and Poland-Lithuania. Crimean side was obliged not to raid frontier towns on Muscovy and those in service of Grand Prince. The dispatched towns, which Crimeans had previously claimed, were to be recognized as belonging to Vasily. Muscovite envoys in Crimea were to pay no customs and to be protected from abuse. In return, Muscovite envoy was instructed to promise Moscow's assistance against Astrakhan and Kiev, to bring presents in no smaller quantities than those from the king, and to allow Muhammad Grey's brother Sahib Grey to become Khan of Kazan. Yet, if Crimeans insisted that Russian envoys swear an oath and sign a document listing such obligations, the envoy were to decline it. It appeared that Vasily had no intention of following up on his promises. 1518 онд Василий илчээ Крим рүү илгээгээд Татар, Орос хэлээр бэлтгэсэн гэрээний загвар төслийн хамт илгээсэн. Ингээд 3 дугаар Иван болоод Минли гэрээтэй байгуулсан хилэлцээрийг дахин сэргээхийн тулд Москва, Крим их ордны залгамжлагч угсааныхан болоод Польш, Литвийн эсрэг шинэ нэвсэл байгуулж байгаагаа тунгагласан. Ингээд Кримийн тал бол Москвагийн хилийн хотууд болоод Москвагийн албанд зүтгэж байгаа хэний ч эсрэг довтлохгүй байх амлалт өгсөн. Москвагийн Кримийн хооронд маргаантай 45 хот, баруун хилийн 45 хотыг Василигийн харьяат гэж хүлээн зөвшөөрсөн. Мөн Москвагийн элч Кримийн нутаг дэвсгэр дээр ямар нэгэн гайл татвар төлөхгүй халдлага довтлохоон доромжлолоос хамгаалагдсан байх ёстой гэсэн амлалт өгсөн. Харин үүний хариуд Москва Астрахан Киевийн эсрэг Кримийн аян дайн уулга довтлохонд туслах амлалт өгсөн. Ингээ Польшийн хааны Круулийн жил бүр төлдөгөөс багагүй их дутхааргүй хэмжээний бэлэг төлбөрийг Кримд авчирч байна гэж хамгаалсан. Тэгээд Мухаммед Грейгийн өөр нэгэн ах Сахиб Грейг Казаны хаан болгоно гэж хамласан. Ингээд Оросын элчид их бам зөвлөгөө өгөхдөө хэрвээ Кримийн ноёд Оросын элчийг андгаа өргөх эсвэл ямар нэгэн бичсэн бичиг баримтан дээр гарын үсэг зурхыг шаардах юм бол түүнийг нь хүлээж авах хэрэггүй татгалзаарай гэж тушаажээ. Тэгэхээр Василий дээр дурдсан аль ч амлалтаа дагах санаагүй байсан нь илэрхий байдаг.
Moscow's concession and promise were deemed inadequate in Crimea. In 1519, scales of Crimean politics resolutely tipped in favor of pro-Polish faction. Ahmad Grey, the most powerful of Moscow's allies in Crimea, was reported to have been killed by Han, and his sons fled to seek protection in Kaffa. Instead, Batar Grey, who consistently remained on Polish king's payroll, was appointed Khalgai. In his letter, Vasily Batar raised all issues and demanded that Grand Prince provide help against Astrakhan, recognize Crimean authority over dispatched frontier towns, which had belonged to Crimea from the time of Toktamish, and send payments traditionally due to Khalgai. Москвагийн өгсөн хариу болоод амлалт тохиромжтой биш байсан юм шиг. 1519 онд Крим дэх Польшийн далыг баримтлсан ноёд хүчээ авсан. Ингээд Кримд байгаа Москвагийн талыг баримтлсан хамгийн хүчтэй хүн байсан Ахмед Грей хаандаа алуулж түүний эхнэр хүүхдүүд нь Кафа хот руу хамгаалал ирж цугтаасан. Ингээд Баатар Грей хэмээх Польшийн хааны талыг баримтлах нэг ноён Халгай гэдэг өндөр талбан тушаал томилогдоод Москвад өмнөх асуудлуудыг сэргээн тавьсан захидал хийлгээсэн. Баатар Грейгийн Василий тавьсан шаардлагаар бол их ван Астраханы эсрэг байр суурьтай гэдгийг илэрхийлэх ёстой. Батлан харуулах ёстой. Токтамиш хааны үеэс Кримийн харьяанд байсаар байгаа Смоленск зэрэг баруун талын 45 хот тосхныг Кримийн засаг захиргаанд буцаан өгөх ёстой. Ингээд уламжлалт алба татварыг илгээх ёстой гэсэн шаардлага тавьсан. Han also sent a missive to Vasily, which was delivered personally by Apak Mirza. Pleading tone of previous letter had changed to dire warning. If Vasily didn't send his troops against Astrakhan in the spring, their agreement would be null and void. Moreover, Muhammad Grey demanded 30,000 rubles to help him pay his debts and restoration of tribute from Ryazan and 3 other frontier towns, Odoyevsky, Yasak. Ингээд хаан өөрийнхөө элчийг Василид илгээсэн. Авга Мирзагийн энэ ийрүүлж тайлбарласнаар бол захидлын өмнөх дийлдэг найрсаг өнгө аяс бол үгүй болж шаардж шахсан өнгө аястай болсон. Ингээд хэрвээ Васили Астраханы эсрэг хавар цэрэг идэлгэхгүй бол хоорондын хилцээр байхгүй болох өгөөд цаашлбал Мухаммед Грей Москваг жил тутам 30,000 рублийн төлбөр төлөхийг шаардсан. Мөн Рязан болоод бусад хотуудын уламжлалт татварыг сэргээх ёстой гэсэн шаардлага тавьсан. Энэ бол Одоевский ясаг буюу Одоевийн татвар гэж нэрлэдэг байсан. Vasily kissed cross, swore to uphold peace agreement and promised to send troops against Astrakhan. At the same time, he sent Shah Ali, the son of Sheikh Avliya, to assume the throne in Kazan. Acting against the advice of his loyalist Abu Mirza, Vasily again snubbed Muhammad Grey by ignoring Han's wishes and his own promise to place Sahib Grey on the throne in Kazan. Now both Kasimov and Kazan were in the hands of Crimean Han's traditional rivals and under Moscow's control. Even Apok Mirza refused to represent Vasily's interest in Crimea any longer and offered his service to Polish king. Compromise with Moscow has no longer possible. Vasily загалмай үнсэд найрамдлын хилцээр байгааг баримтлана гэж андгаалаад хавар Астраханы эсрэг цэргээлгэн гэж амласан. Яг үүнтэй зэрэгцэн Васили Шах Али хэмээх Шейх Авлирийн хүүг Казан руу илгээж хаан ширээг нь авахар явуулсан. Энэ бол түүнд үнэнч байсан Авга Мирзагийн зөвлөгөөний яг эсрэг Кримийн хаан Мухаммед Грейгийн шаардлагыг умартсан ийм үйлдэлээс
Бөгөөд өмнө нь ч тэрээр Казаны хаан ширээнд Сахиб гэрээг суулгана гэж амласан үнийгээч зөрчсөн. Одоо Касимов болоод Казан хоёулаа Кримийн уламжлалт дайсны гарт байгаа. Тэгээд Москвагийн хяналтанд орох. Тийм учраас Василид хамгийн үнэнч Кримийн ноён Авг Мирза хүртэл Василигийн ашиг сонирхлын төлд үйлчлэхээ болж Польшийн хааны тал зүтгэх болсон. Москвата энэ талд үйлчилж ямар нэгэн үр дүнд хүрнэ гэдэг бол цаашид боломжгүй.